Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ 2012 онд эрүүл мэндийн яамнаас санаачил батлуулсан тамхины хяналтын тухай хуулийн нэмэлт өөрчлөлт сайн эрх зүйн орчныг бий болгож бодит үр дүн гаргасныг бид бүгд мэднэ. Тухайн үед бид тамхи гэдгийг нэг ижил зүйлээр ойлгож төсөөлдөг байсан. Харин өнөөдөр тамхины хэлбэр хэрэглээ шинэ хэв маягт орсноор одоо мөрдөгдөж байгаа хууль шинэ сорилттой нүүр тулаад байна. Улсын их хурл өмнө гаргасан амжилт дээрээ тулгуурлаж хүндээ ээлтэй, хүн төвтэй хууль тогтоомжийн шинжилгээний хүрээнд нийгэмд шинээр үүсээд буй сорилт буюу хүүхэд өсвөр үеийнхний тамхины хэрэглээг бууруулах, нийгмийн эрүүл мэндийг хамгаалах зүй ёсны шаардлага үүссэн. Иймд тамхины хяналтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг олон улсын сайн туршлага, Монгол улсынхаа нөхцөл байдал тулгуурласан тооцоо судалгаанд үндэслэж боловсрууллаа. Нэгдүгээрт хуулийн төслөөр шинэ төрлийн тамхин бүтээгдэхүүнийг хуулийн зохицуулалт оруулж хяналт тавина. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын 2022 оны тооцоололоор Монгол улсад тамхины хэрэглээ нийт хүн амын 28.4% хүрч Аз намхан далайн бүсийн орнуудын дунд хамгийн өндөр тархалттай орны 7 дугаарт жагсаж байна. 2024 онд импортлсон 3.5 тэрбум ширхэг янжуур тамхиг нийт хүн амын тоонд харьцуулахад нэг хүнд нялхас өтгсөө оруулаад жилд дунджаар 1000 ширхэг янжуур тамхи буюу 50 хайрцаг тамхи ногдож байна. Гайлын ерөнхий газрын мэдээгээр 2024 онд импортлсон янжуур тамхины хэмжээ 2012 оноос 2 дахин ихсжээ. Мөн 2020 онд 47 мянган ширхэг электрон тамхи Монгол улсын гайлаар орж ирж байсан бол 2024 онд энэ тоо 8.2 сая ширхэг болж 4 жилийн дотор 175 дахин өссөн байна. Эрүүл мэндийн яам болон Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын Монгол улсад хийсэн судалгаагаар 2019 онд 13-аас 15 насны сурагчдын 14% нь утаад тамхи, 3.5% нь шинэ төрлийн тамхин бүтээгдэхүүн хэрэглэдэг байсан бол 2023 онд энэ үзүүлэлт 20%, 25% болж огцом өссөн дүнтэй судалгаа гарчээ. Үүнийг энгийнээр хэлбэл 13-аас 17 настай 5 сурагч тутмын нэг нь янжуур, 4 сурагч тутмын нэг нь электрон тамхи хэрэглэж байгааг харуулж байна. Шинэ төрлийн тамхин бүтээгдэхүүн болох электрон тамхи нь хүн ам зүйн хүрээнд хор багтаа гэдэг нь нотлогдоогүйгээр үл барам хүүхэд залуусын дунд өргөн дэлгэрч ирээдүйн хорт зуршлуудад хөдөлтөг нь олон судалгаагаар нотлогдсоор байна. Олон улсын судалгаагаар электрон тамхин бүтээгдэхүүн нь хорт бодис агуулдаг, амьсгалын замын өрөвсөлд үүсгэх, зүрх судасны системд сөргөөр нөлөөлөх, никотин донтуулах эрсдэл өндөртэй болохыг тогтоосон. Мөн электрон тамхи нь тамхинаас гарах үр дүнтэй хэрэгсэл биш бөгөөд өсвөр үеийнхэн залуус дондох шин зам болж байгаа талаар дурдсан байна. Ийм ч учраас Сингапур, Норвеги, Чили, Энэтхэг, Турк зэрэг дэлхийн 46 улс электрон тамхиг бүрэн хориглосон. 82 улс хууль тогтоомжоор эдийн засгийн болон эдийн засгийн бус зохицуулалт хийсэн. Үүний дотор Эстони, Финланд, Австрали, Шинэ Зеланд, Дани, Герман, Америкийн нэгдсэн улс, Канада, бүгд найрамдах Хятад ард улс, Нидерланд зэрэг 19 улс хүүхэд залуус татагдах амт үнэрийг нь хориглосон байна. Гэтэл Монгол улс ямар ч хуулийн зохицуултгүй байгаа цөөн хэдэн улсын нэг хിവэр байна. Иймд бид электрон тамхи ба янжуур тамхи гэж ялгалгүйгээр ижил хуулийн зохицуулалтад оруулахыг эрмэлзсэн энэ хуулийн төслийн чухал зорилтын нэг юм. Хоёрдугаар тамхин бүтээгдэхүүний татварыг үе шаттай нэмэгдүүлж хүүхэд өсвөр үеэ хамгаална. Тамхи татах нь хувь хүний сонголтч үр дагаврыг нь нийгэм хүртдэг. Нийгмийн эрүүл мэндийн асуудал юм. Нийгмийн эрүүл мэндийг төрийн бодлогоор хамгаалж, хуулиар зохицуулах шаардлагатай. Үүний үндсэн бөгөөд хамгийн үр дүнтэй хэрэгсэл нь эдийн засгийн арга болохыг тамхиталтын түвшин амжилттай бууруулж байгаа дэлхийн олон улсаас бид харж байна. Тиймээс янжуур, халаадаг, дүнсэн болон электрон тамхин бүтээгдэхүүний онцгой албан татварыг 2026-аас 2030 оны хооронд үе шаттайгаар өсгөх зохицуултыг тусгалаа. Ингэснээр тамхиталд 14% буурна. Манай улсын хувьд нэг хайрцаг янжуур тамхины дундаж үн 3850 төгрөг. Энэ үнийн 40 орчим хувь нь татвар эзэлж байгаа нь дэлхийн хамгийн хямд янжуур тамхитай улсын жагсаалтад багтаж, улмаар тамхины хэрэглээг дэмжих нөхцөл бүрдэж байна. Тамхины хяналтын суурь конвенцэд дурдсанаар тамхины хэрэглээг бууруулах хамгийн үр дүндтэй бодлогын нэг нь тамхинд ногдуулах татварыг нэмэгдүүлэх юм. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын судалгаагаар тамхины үнийг 10%-аар нэмэхэд хэрэглээ 4%, хөгжиж буй орнуудад 5-аас 7% буурдаг бөгөөд ялангуяа өсвөр насныхан илүү амархан татгалздаг байна. Энэ хууль гарснаар тамхины үн нэмэгдэнэ. Гэхдээ энэ нь төсвийн орлогыг бүрдүүлэх зорилго өргөтлөөгүй. Нийгмийн эрүүл мэнд
тэр дундаа өсөн нэмэгдэж байгаа хүүхэд өсвөр үеийнхний тамхиталтыг бууруулж эрүүл мэндийг нь хамгаалахад чиглэж байгаа гэдгийг онцгойлон дурдъя. Маш товчоор хэлэхэд тамхины онцгой татварыг тамхины эсрэг тэмцэлд зарцуулна. Үүнд сурагчдын үдийн хоолны шимт хичээлийг дээшлүүлэх, хүүхэд залуусын чөлөө цагийг зөв зохистой өнгөрүүлэхэд буюу спортын дугуйлан хөтөлбөр, барилга байгууламжийн хүртээмжийг нэмэгдүүлэхэд зарцуулна. Мөн тамхинаас урьдчилан сэргийлэх, гаргах, бодиттой тогтвортой арга хэмжээг санхүүгийн их усрээр хангах эрх зүйн орчин бүрднэ. Хуулийн төслийн гол зорилго бол хүүхэд өсвөр насныхны тамхиталтыг бууруулахад чиглэж байгаа. Тамхи татах нь хувь хүний сонголт гэж бид ярьдаг. Гэвч хувь хүн болж төлөвшөж амжаагүй хүүхэд өсвөр үеэ бид хувь хүний сонголт гэдэг нэрийн дор орхитуулж болохгүй. Насанд хүрсэн тамхи татагчдын 90% нь 18 нас хүрэхээс өмнө тамхи хэрэглэж эхэлсэн байдаг. 99% нь 26 нас хүрэхээс өмнө тамхины хэрэглэгч болсон байдаг гэсэн судалгаа бий. Өөрөөр хэлбэл хүүхэд өсвөр үеэ тамхиталтаас хамгаалах нь нийгмийн эрүүл мэндийг хамгаалах, тамхиталтыг бууруулах хамгийн үр дүнтэй арга зам юм. Та бидний заримд нь байгаа хор багтай гэсэн ташаа ойлголт нь элдв төрлийн үнэр амттай хослохоор өнөөдөр дөнгөж 10 настай балчрууд хүртэл электрон тамхины хэрэглэгч болж байгаа сэтгэл эмзэглүүлэн баримтуудыг багш, аав ээжүүд ярьж байна. Электрон тамхи хэрэглэгч хүүхэд янжуур тамхины хэрэглэгч болох магадлал 3-аас 5 дахин ихсдэг нь судалгаагаар нотлогдсон. Иймээс хуулийн төсөл тусгасан зохицуултын арга хэмжээнээс дурдвал янжуур болон электрон тамхины амт үнэрийг хязгаарлана. Тамхи бол жимсний амттай зайрмаг биш, тамхи бол эрүүл мэндэд хортой бүтээгдэхүүн. Бүх төрлийн тамхиг ил байршуулж худалдаалахыг зогсооно. Хүүхэд ордог хүнсний дэлгүүр тамхи сурталчилдаг үзэсгэлэн бишээ. Тамхиг гудамж талбайд алхангаа ил татхыг хориглож дам тамхиталтын хор хөнөөлөөс иргэдээ хамгаална. Эдгээр зохицуулт нь янжуур болон электрон тамхинд ижил үйлчлэнэ. Ингэснээр огт зохицуултгүй байсан тамхины шин тутам хэлбэрүүдэд хуулийн зохицуулт үйлчилж эхлэх нөхцөл бүрднэ. Улсын хурлын эрхэм гишүүдээ бидний өнөөдөр хэлцэх хуулийн төсөл зөвхөн номин чимгийн эсвэл ажлын хэсгийн гишүүдээс дэвшүүлж байгаа санаачлага биш юм аа. Энэ бол иргэдийнхаа эрүүл мэндийг хамгаалах тангараг өргөсөн эмч нар, сурагчдынхаа ирээдүйд санаа зовоод хичээлийн завсралгаанаараа сургуулийн ариун цэврийн өрөөнд манаа хийж байгаа багш нар электрон тамхи үнэртдэггүй болохоор хүүхдийнхээ төлөө санаа зовж халаасыг тэмтэж байгаа аав ээж нар болон асран хамгаалагчдын хүсэл зориг нийгмийн захиалгаас төрсэн хуулийн төсөл юм. Олон 10 мянган эцэг эх эмч багш нар энэ хуулийг батлагдахыг итгэл тайван хүлээж байна. Чөлөөт нийгэмд хуулиар хориглоогүй бизнес эрхэлж ашиг олох нь эдийн засгийн эрх чөлөөний үндэс гэдэгтээ хинч маргахгүй. Гэхдээ төгс бус зохицуулалт, өрсөлдөөнгүй зах зээлийн үр дүнд онцгой хортой бүтээгдэхүүнээс огцом олох ашигын төлөө ирээдүйн хойч үеийнхээ эрүүл мэнд амь насыг золиослж болохгүй. Нийгмийн эрүүл мэнд бол нэг хэсгийн бизнесийн орлогоос эрхэм зүйл юм. Янжуур тамхины татварыг нэмэгдүүлэхгүй байх нь жилд 4300 хүн буюу бүхэл бүтэн 1-2 сумын иргэдээ үхэл рүү түлхэж байгаатай адил зүйл юм. Электрон тамхиг хуулиар зохицуулахгүй байх нь хүүхэд залуусаа бүх төрлийн хорт зуршил донтох эрсдэл рүү бид сайн дураараа хөтөлж байгаатай ижил явдал юм. Эцэст нь хэлэхэд ямар ч төрлийн тамхи хортой нүнэн, хортой бүтээгдэхүүн зохицуулттай байх ёстой ч үнэн. Харин тамхины эсрэг тэмцлийг бид хожимдож эхлүүлж байна. Гэхдээ үүнийг засаж залруулах арга хэмжээ авах нь улс үндэстэн үр хүүхдийнхээ өмнө хүлээсэн ард иргэдийн төлөөлөл болсон та бидний үүрэг юм аа. Улсын хурлын эрхэм гишүүдээ энэхүү хуулийн төслийг улсын их хурлын нэр бүхий 78 гишүүн буюу парламентын олон гишүүд санаачилж өргөн барьсан нь өмнө байгаагүй санаачлага өргөн хүрээтэй дэмжлэг юм аа. Ирээдүйн хойч үеийнхээ эрүүл мэнд Монгол хүний эрүүл амьд явах эрхэд санаа чилээж яваа гишүүдтэй мөн ажлын хэсгийнхэнтэй талархал илэрхийлж байна. Тамхины хяналтын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлцэж дэмжиж өгөхийг та бүхнээсээ хичээнгүлэн хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.